Зя сайн байцгаана уу кино ч тоо. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр та бүхэндээ зориулаад 2001 онд нээлттэй хийсэн Миний дарга, миний баатар киног ярьж хүрэхээр бэлдлээ. Кино маань хэсэг бүлэг хүмүүс мөрийтэй тоглоом тоглож буугаар эхэлнэ. Хоёр талаас мод өрсөн нөхдөд чугал царайлан хоолны газрыг сүйтгэж байхад нөгөө хэсэг бүлэг нь мөрийтэй тоглож буй харуудыг бүгдийг нь зодддаг. Тэдний дундаас Бянхун нөхрийг нь барин манай киноны гол дүр Дүшигийн өмнө аваачихад Дүшиг босс багш аппл нэг хүн гэж хэлээд ганц л цохиж нам унагдаг. Дүрс солигдоход нэг мафийн толгойлогч хүмүүстэйгээ холлож буй нь харагдана. Тэр энхүү ярилцсанаа. Мяндун бол Ганнамын гол гүүр болсон газар. Гэтэл Дүшиг Мяндуныг аль хэдийн өөр юм болгосон. Тэрний мэдэлд байхад хэд ахадсан газар. Тэмэ босо санал нэг байна. Одоо үед дүүнэр сургуулаа төгсөөд их сургуульд явдаг болоод байхад Дүшиг ахлах сургуулаач төгсөөгөө. Та нэг бодолцож үзээчтэй босо. Гэхдээ зэрэгцэн Дүшиг орж ирэв. Өчигдрийн мөрийтэй тоглоом тоглож байсан нөхдөд Мяндуны бүлгийн хүмүүс байжээ. Бос Дүшигт шаазан айганд арх хондглон. Өчигдөр Мяндунд сайн ажилласан байна. Бүгд таны төлөө шүү дээ томха. Чи үнэхээр даруй төлөв байхаа мэдэх юм аа. Том болжээ. Бянхун муу новш. Манай гэр бүлээс ургах гэж оролдоно гинэ. Ачлалгүй амтэн. Дахин нэг барьчих. Баярлалаа томха. Гэсээр оройг нарин өнгөрөн. Дүшиг, чамд имейл байгаа юу? Мейл хаяг чинь юу вэ? Мэдээж чи намайг тэнэг амтэн гэж болно л доо. 110 211 Сөүл хот. Жунгу, Мяндун 844 Эковилла гэж гэрийнхээ хаягийг хэлв. Дүшиг баруун зүүн гар гих хоёр дүүтэй бөгөөд баруун гар нь ажлыг их гаргууд хийдэг бол зүүн гар нь хэдийгээр жоохон бүтлгүүч гисэн тэд хоёул Дүшигт үнэн ч туслахуд нь юм. Тэд нэгэнтэйгээ интернет мэддэг мэддэггүй талаар нэгнийхээ тэнгийг гайхан маргалдацгаан. Тэд бүгд сургуулийн боловсролгүй төл үүнээс болж нэг нэгэ шоолгоно ихэ. Үүний дараагаар Дүшиг босстойгоо массажинд орон хөвдөцгэн. Бос, нэрээ бич. Дүшиг бичих хэрэгэд бос. Хятадтар гэсэнд Дүшигийн царай барав. Дүрс солигдоход бос. Би энэ жил Мяндуныг жилийн сүүлээр орхих болно. Тийм болохоор чи ядаж ахлах сургуулийнхаа гэрчилгээг ав. Хэрвээ үүнтэй хэнийгэн асуудалтай байвал би бүгдийг нь зохицуулна. Ойлгосноо? Тийм ээ томхоо. Ойлголоо. Дүшигийн баруун гарын туслах нь цагдаа нар Мяндунд улсын хэргийн талаар шиншилж байна. Том ахыг байхгүй хооронд бизнесийг нь үргэлжлүүлж гэр бүлдээ анхаарал тавих хэрэгтэй. Та хаашаа явах гэж байгаа юм бэ? Ах хэсэгтээ энд байхгүй байна. Та шоронд орж болохгүй. Би таны оронд шоронд оръё гэхэд Дүшиг зүүн гарынхаа туслахыг нэг сайн дагцдаж орхино. Иймхүү боловсролгүй Дүшиг Мяндуны хэсгийг хариуцахын тулд том боссийнхаа тушаалаар сургуульд сурахар шийддэг. Дүшигийн туслахуд том ахыгаа ямар сургуульд суралцуулах талаар хоорондоо маргалдан сууцгана. Том ахыгаа сургуульд оруулахын тулд нэг нь насыг нь багасгаж хуурамч төрсний гэрчилгээ хийлгүүлээд 20 наснуудын игнэнд нэгтгэвэ гэж. Хүмүүс таныг дөнгөжл 20 нас гарч яваа гэж хардаг шүү дээ. Би ч наснаасаа залуухан харагддаг шүү. Улсын сургуульд ороход хэцүү байх учраас хит хитэн хувийн сургуулиудыг судалсан. Үүнд нэг хувийн сургууль оллоо. Туслах сургуульд болон багш нарын чанар нь сайн гин. Иймхүү Дүшиг Ганнамын Санчун ахлах сургуульд суралцахаар сэтгэл шулуудав. За би ямар харагдаж байна? Яасан? Сонь харагдаж байна. Хинч одоо үед үсээ ингэж хоошин самдггүй шүү дээ. За ингэдэ бүлгийн залуус түнд баяр хүргэн сургуульд нь өдөн гаргалаа. Дүшиг гудмаар явах ахлах сургуулийн хүүхдүүдийн хувцсалтыг өөрийнхөөгөө харьцуулан гарч энэ цүнхийг одоо хэн худалдаж авсан болоо? Бас энэ өмдгийг хэн авсан юм бэ? Би аха. Бүр Америкт хийгдсэн гэхэд би чамд хэд хэлэх юм бэ? Мэдхгүй юм байвал асууж бай тэнэг минь гэж зэмлэж дагцдсаар Дүшиг сургуулийн ах нь хөргүүлдэг. Хүүхдүүд хажуугаар нь гүйж эхэлснээр Дүшиг сандран тэднийг даган гүйж эхэлнэ. Үнэндээ Дүшиг юуны төлөө гүйж байгаагаа ч мэдэхгүй. Хоцорсон сурагчдыг шийтгэхээр сургуулийн багш нь тэднийг хүлээн зогсоно. Гэнэт түүнийг гүйж байхад нь хажууд нь зэрэгцэн гүйжсэн нэгэн сурагч охин пенала унгаачгаад гүгээд явчихна. Дүшиг охины араас дуудсан боловч сонсоогүй тул пеналиг нь аван ардаас нь гүйлээ. Ийхүү нөгөө охин сургуулийн том ногоон хашаа хаагдахтай зэрэгцэн орж амжсан бол үлдсэн сурагчид орж амжилгүй хоцорцгоо. Дүшиг ч мөн адил хоцорсон байх нь тэрээ. Манай том ах хоцорсон сурагчдын хамтаар гар хөл дээрээ өвдөглөн сууж сургуулийн хатуу багшид шийтгүүлж байв. Үүнийг баруун гарын туслах нь хийдэми харж зогсон. Гэтэл баруун гарын сургууль руу орж буй англи хэлний хөөрхөн багшид анхны харцаар дурлчихв. Хатуу багш хүүхдүүдийг нэг нэгээр нь саваагаар толгой дээр нь цохиж байхад Дүшигийг харан гайхан таг зогссноо. Чи хэмбэ? Би өнөөдөр шилжиж ирсэн юм аа. Оо, эртхэн хэлэхгүй дээ. Зүгээр зүгээр. Бос.
гэж басгаж ирсэн. Сургуулийнхаа эхний өдөр хоцгоно гинэ гэдэг түүнийг нэмээд бүр бялбан үддэг. Дүншигийг мафийн бүлгийн толгойлогч гэдгийг мэдэхгүй учраас одоо яалт тавилээд. Тэр одоо ингийн л нэг сурагч шүү дээ. Нөгөө пенала унагдаг охиныг И Юнжи гэдэг ба амьдралын бололцоо муутай ажээ. Түүнийг нэгэн баян охин Жихэ дээрлэхдэг. Юнжи бас хоёр бүтлгүй найзтай. Тэднийг сургуулийнхаа Жихэ тэргүүтэй Ахмад охтуудаас өмөрөн 0 зодолдсноор багш нарын өрөөнд дуудагддаг. Баян охиныг багш нь зүгээр явуулан өнөөх гурыг загнаж байхад дүүшийг анх Юнжитэй харц тулгарна. Боосыг зоддог хатуу өгшөл түүний анги даасан багш юм байна. Дүүшийг ангийнхандаа өөрийгөө танилцуулж, хүүхдүүд түүнийг жиг жуг хийж инээлдэн, түүний хуучинсаг байдлыг бид бүхэн шолцгоно. Ингээд тэр Юнжигийн хажуудах суудалд суухаар боллоо. Дүүшийг сургуулийнхаа гадаа дэмий сэлгүүцэж явахдаа хідэн атаман банд нартай тааралдаж, тэд нарт дээрлгүүлээд нилийн төвчээр заанаа. Босс сурагч манд дэлгүүрт орж тамхи авах гэсэнд дэлгүүрийн худалдагч түүнийг сурагч гэж андуурн дэлгүүрээс хөөж гаргадаг. Маргааш нь дахиад л дээрлэхүү сурагчдад зодуулн зогсно. Гэхдээ мафийн босс ээч нэр бэлэм нүдчихэд яах вэ? Дээрлэхүү хүүхдүүд чи үхмээр вэ нү? Бидний өвл хөндөтгөн гинэ. Ойлцгоо. Би та нараас нэг л зүйл гуй. Би энэ жил заавал төгсөх хэрэгтэй. Би та нар шиг байж үзсэн ямар байдгийг шимэдэн. Намайг зүгээр тайван орхичих гэсэн сурагч нар айн гар барина. Харин явах гэтэл нь хүүхдүүд түүнээр тогуурхан улам нэмээд зодож эхэлдэг. Баруун гар нь бэлтгэлээ хийж байхад нь дүүшиг өдрийн хоолоо марцснаа хэлэхэд энэ дүү навчихаар болдог. Баруун гар нь өнөөх хөөрхөн багштайгаа тааралдаж өөрийгөө дүүшигийн авг ах хэмээн танилцуулна. Хүүхдүүд дүүшигийн хоолыг харж түүнийг баяа айлын бацаан хэмээн хоолыг нь булгацалдан эдицгэн. Энэ хооронд баруун гар нь хөөрхөн багшийг өдрийн хоолонд өрн хамт холлож явцгүй яриагаараа түүнийг гайхуулаад дамжин. Дүрс солигдоход Юнжигийн гэрт ангийн багш ирж ээжтэй нь уулзаж буй нь харагдана. Тэдний ар гэр бололцоо муутай ядруухан тул Юнжи хэрвээ тэтгэлэг авах юм бол их сургуульд орох боломжтой гэж ээжт нь тайлбарлаж Юнжи ч үүнийг хаалганы гаднаас санаа алдан сонсдог. Босс хичээлдээ явах гэж байтал баруун гар нь өнөөдөр багш нарын өдөр та үнийг англи хэлний багшид хүргээд өгөөч гэд нэгэн улаан сарнай гаргаж ирнэ. Тэрэр мөн өөрийгөө их сургууль төгссөн гэж энэ хоёртоо онгироостой. Дүүшиг нууцаар бэлгийн ширээн дээр тавьж хагаад англи хэлний багштай тааралцав. Мафийн босс байж хүүхэчийг бандсаар хөнгөй зүхтэн гарав. Тэгсэн нөгөө бэлэг нь дотор увцс байдгийн. За манахан, энэ хүү кино маань та бүхэн таалагдж байгаа бол нэг сайхан subscribe дараад цааш нь үргэлжлүүлээрэй. Үүний дараа сургуулаас нийт сурагчдад захирлын тушаалаар төлбөртэй бөөрийн үзлэг хийхээр болно. Эмчнэр дүүшигт өвчин намдаагч хийлгүүгээр бөөрийн чулууг нь түүчхв. Дүүшиг өвчнөд хөндөрлөн автобусанд явж байтал энэ нөхөр түүнийг харснаа шууд л зүхчихв. Тэрээр Ганнамын бүлгийн хүн байжээ. Толгологч дээр очин дүүшигийг автобусанд сурагчийн дөрөнт утастай явж байхыг харсан гэж хэлдэг. Дүрс солигдоход дүүшиг утсаар баруун гарынхаа туслахын аавтай ярьж түүнийг сургууль төгсөх байтугай ахлах сургуулаасаа хөөгцснийг нь мэддэг. Оройн өөрийн бүлэгмийн залуустайгаа түүнийг загнаж байхыг нь дүүшигийг дээрлэхдэг сурагч нар харчихна. Сурагч нар ирээд том ахыг нь тэдний нүдэн дээр дээрлэхэж гарав. Маргааш нь тэдний ангид захирал орж ирээд монтажныхаа мөнгийг өгөөгүй сурагчдыг самбарын өмнө гарган элдв бусаар загнана. Юнжич бас толгоорууга цохиулн зогсож байх нь тэрэ. Үүний дараа нь захирал өрөөндөө туслах багштайгаа Юнжитэй зодолддог баян айлын дээрлэхүү охины дүнг хатуу багшид хэлж өөрчлөн тэтгэлгийг өгөхөөр ярилцдаг. Энэ захирал сургуульдаа их муухай хувилдаан зохиодог бололтой. Хичээлийн цаг дээр баян охин Жихэ хуулж байгаад баригдан англи хэлнийхээ багшид загнуулна. Өдөөс нь пэдэлцээд байхаар нь багш нь түүнийг алгацсанд ээжтэй худлаа жүжиглэн ховлдог. Ээж нь ангид даруйхан ирж багшиг нь өсөн чирж бөөн үүмэн хэрүүл урул болгодог. Ангийн багш баян айлын авгатай хэрэлдэн англи хэлний багшиг өмөрнө. Харин сургуулийн захирал бол багшийн эсрэг энэ авгааг өмөрхөн гарцаагүй. Үүнтэй зэрэгцэн энэ гаж донтон сургуулийн дээвэр дээр хамаг хувцаа тайлаад сурагч нарыг айлган бас л үүмэн дэгдэн. Ангийн багш нь орж ирснээр бүгд номдоо орцгоох нь тэр. Багш нь тэднийг загнаж байхад нэгэн дээрлэхүү сурагч багштайгаа маргалдан түүнийг түлхээд унгаачхав. Сурагч багшигаа зодох гэж оролдоход манад үүшийг тесэлгүй нөгөө сурагчийг нь бэлэм нүддэг. Дүүшиг муу бүдүүлэг хүмүүжүүлгүй амтд яаж багшихаа өдөс сөргөцөлдөж чадаж байна? Хэрвээ дахиад багшийг үл хөндөтгөж байхыг харах юм бол гал тогооны хутгаар хэрчээд тайчна гэж мэдэрэ. Намайг ойлгосноо? Гэтэл багш нь босч ирээд дүүшигийг дагацдаад гал тогооны хутгаар яана гинэ? Өмөрч байхад нэрэ. За багш бол багш л юм дөө. Дүүшигийн баруун гар нь хөөрхөн багшийг найрчих гэдэл сургуулийн гадаа хүлэн зогссоор манай хүний яриа нэгэлээ хавгүй. Дүүшиг зодсон сурагчаасаа уучлалтгүйж босс, багш, аав бол нэг хүн гэж хэлдэг.
баруун гар хөөрхөн багш хоёр тэднийг холоос ажиглан суув. Тэр хооронд өөр сургуулийн бололтой атман сурагч найзуудаа дагуулан ирж, дүү шигийг дээрлэх гэж оролдоход энэ удаа босс зүгээр байсангүй. Ганц л цохов. Дахин босож ирсэн ч дахиад л ганц л өшиглөөд унгачихв. Атман найз бүүнөрөө зодох гэж оролдсон ч дүү шиг агаар дээр ч нэг өшиглөөд угсарч цохиж аваад л авч шидээд ил бүгдийг нь хөнхөн зодчихдаг. Тэгэд босс зан хөдөлч нөгөө хэдийгээ зэрэгцэл суулгаад хичээл зааж үглэж гарна шүү дээ. Дүрс солигдоход ангийн багш захирлын өрөөнд байж байх нь тэрэ. Захирал тэтгэлгийг баян айлын охин жийхэд өгөх гэж байгаа бол ангийн багш маань харин юнжид тэтгэлгийг өгөх нь зүйтэй тул жийхэгийн дүнг өөрчлөхгүй хэмээн зөрүүлнэ. Ангийн багш гаднаа хатуу ширүүн боловч тун үн чөдрөг болох нь үүнээс харагддаг. Захирал дахин англиний багштай ганцаарчлан уулзах ба баян сурагчийн ээжтэй маргалцсныг дайлимдуулан түүнд бэлгийн дарамт учруулах гэж оролдоно. Англи хэлний багшийн дургуун ихэд үрж өрөөнөөс гарч явах гэхэд захирал түүнд чи нэг л ойлгохгүй байх шиг байна да. Шамшиг багш нар солонгосоор дүүрэн байна. Англи хэлний багш өрөөнөөс сэтгэл дундуур нулимстай гарч явв. Захирал түүнийг халахаар зэхэж туслах багштай шинэ англи хэлний багш хай хэмээн даатгадаг. Ангийн багш Юнжитэй уулзсан тэтгэлэг авахын тулд хичээх хэрэгтэйг сануулan чи өдөрт хэдэн цаг унтдгийм бэ? Юнжи 6 цаг. Тэгвэл түүнээс ч бага унт. Яаж их сургуульд орох гэж бэлдэж байгаа хүн 6 цаг унтж чаддаг байна? Хэрвээ чи бусчийг тоглож наадаж унтах юм бол яаж бусдыг гүйцэж төрүүлэх юм гэсээр хатууч гисэн түүнийг бодсон үгээр Юнжиг зэмлэв. Юнжи болон Дүүшиг хамтдаа алхаж байхад Дүүшигэ чи надад сайн биз дээ? Хэрвээ би чамтай гэрлүүл чи намайг их сургууль явуулж чадах уу? Дүүшиг гайхширсанд Юнжи тоглосон юм аа Дүүшигэ надад арх аваад өг. Сурагчид архиуж болохгүй штэ гэхэд Юнжи хоолны газар л үгээд орчихдаг. Тэнд хөөхөн багш баруун гор хоёр нь хоол идэж сууж байх нь тэрэ. Ингээд манахит хамтдаа нэг ширээн суун. Дүүшиг авгахаа юу болоод байгаа юм бэ? Та хоёр яаж нэг нэгэ мэдтгий? Баруун гарна. Багш хараа өнөөдөр жаахан сэтгэл санаагаар унчихсан байсан юм аа. Энэ хүүдэд арх уун сууцгаав. Тэгээд нэлээд халж үүний дараагаар тэд караокед дуулж цагийг сайхан өнгөрүүлдэг. Дүүшиг Юнжиг хөргөж өгөхөр явах замдаа зургаа даруулад амжинаа. Тэгээд л төрүүчэндээ ахуулсан зургаа хийч мэгээд л тэрийгэ цэнгээний газарт хоёр туслахтай харуултал зүүн гар нь эргүү юм ярьж босстой бэлдэн үдүүлнэ. Энэ үед шөнийн цэнгээний газарт ажиллахаар бүсгүүчүүд орж ирэхэд тэр дунд нь Юнжи зогсож байв. Хэзээнээс эхэлж ажиж эхэлсэн юм? Мөнгнөөс олсон юм уу? Дүүшиг танаа гэр бүл баян уу? Надад мөнгө зээлээч. Би тэгж байж л бусдын адил их сургууль суралцаж чадна. Би буцааж төлнө. Энд байгаа охтууд надад хитгэн сар шаргуу ажиллах юм бол сайн мөнгө олж чадна гэж хэлсэн. Надад мөнгө зээлхийг хүсэхгүй байна уу? Эсвэл буудлаа явах юм уу? Гэхдээ би насан туршигийн учир би үнтэй шттэ гэж ойлон хэлэхэд Дүүшиг уурлан. Ухаан орочтой. Надад их сургууль явахд мөнгө хэрэгтэй. Сургуулаа төгсөөд гадагшаа явж сурмаар байна. Баян болохоор чи ойлгохгүй л дээ гэж хэлээд Юнжи гарч явдаг. Дүүшиг бодолд автсаар нэг санаа олж, баруун гартаа сургууль юунд зориулж ингэж их мөнгө цуглуулад байдгийг олж мэд химэн даалгав. Маргааш нь Юнжи ангидаа ирэхэд нэгэн сурагч ангийн багшийг ажлаасаа гарах хөргөдлөө өгчлөө гэсээр орж ирдэг. Ангийн багш маань ийхүү баян айлын хүүхдүүдийн эцэг их болон захирлын дарамтын улмаас ажлаа хүлээлгэн өгөхөр болсон байж. Ингээд багш хүүхдүүдтэй хамгийн сүүлийн хичээлээ орж байхад бүгд дор бүрний чимээг үхэн ойлцхан. Сургуулийн захирал хөөхөн багшийг маань ч мөн адил ажлаас нь халжээ. Дүрс солигдоход баруун гар Санчун сургуулийн сан Мяндууны гэр бүлтэй холбоотой юм байна. Сургуулийн захирал Санчун гольф болон их дэлгүүрийн бизнес эрхэлдэг ба тэдгээр нь шин Ганнамын бүлгийн гарт орсон юм байна. Мяндууны гэр бүлийн Бянхун одоо шин боосын бүлэгт ажиллаж байна. Гэвч тэд таны сурч байгааг мэдэхгүй тул төгсгөд цаад болохгүй бах. Дүүшиг маргааш сургууль дээр очин сурагч найз нараасаа мэдээлэл цуглуулан бүгдэл захирлыг хэрхэн гольфийн газар их дэлгүүр болон бенз машин унддагыг нь гайхацгаана. Гэтэл Юнжигийн найз захирлын сейфэнд нэгэн нууц ном байдаг болохыг нэгэн сурагч харсан гэж хэлдэг. Захирлын сурагч нараас сар болгон мөнгө татдаг, зарим багш нарыг дарамталдаг, эцэг эхчүүдээс авилга авдаг гих булхай нь интернетэд цацагдсанаас болж түүний булхай илчлэгдэв. Туслах багш нь өмнөх оройн Юнжиг компьютерийн танхимд орж ганцаараа сууж байхыг нь харсан бөгөөд тэд Юнжиг энхүү постыг нийтэлсэн байх хэмээн сэжиглэв. Захирал Юнжигийн ангид орж ирэн Юнжиг хэрцгийгээр зодож эхэлдэг. Юнжиг цохиж газар унахад загасны шилэн хорог хагарч Юнжи хүнд бэртэж Дүүшиг түүнийг эмлэх төргөв. Үүнтэй зэрэгцэн ангийн багш маань Санчун сургуулийн захирлын талаарх бүхэл дарамт шахалтыг хэвлэлийн баг хурлаар мэдэгдэл хийн. Сурагч нар ч гадаа найзынхын төлөө жагсаал хийх нь тэрэ. Дүүшиг сургуулаа төгсхийн тулд Юнжигийн төлөө юу ч хийсэнгүй. Дүүшигийн найзууд түүнийг юу ч хийхгүй байгаад зэмлэн.
Тэд түүнд урам хугарчээ. Баруун гарын түүнд Санчун сургуулийн сангийн асуудалд нь аль хэдийн улс төрчдийн нөлөө орсон болохыг мэдээллээ. Мөн сургууль ямар ч хууль бус зүйл хийгээгүй. Хувийн сургуульт бол удирдлага нь багш нараас илүү их мэдээлэлтэй хааж. Хэрвээ бид өвөнд хутгалт бол маш төвөгтэй юм болох болно. Дүүшиг баруун гартаа зөв бус тушаалыг нь биелүүлээгүй багш нарыг халддаг. Мөн күкү болохоор нь сурагч нараа зодож хөөдөг байхад зүгээр л хараад суух юм уу? Ямар нэгэн арга ол. Та сургуулаа төгсчих юм бол Мяндууны удирдлага биднийх болно. Та асуудалд маш бодлогогүй сэтгэл хөдлөлөөр хандаж байна. Та танд найдаж байгаа бүлгийнхээ залуусыг бодооч. Дүүшийг бодож бодож эцэст нь Юнжи дээр очин түүнийг тэмрэн тайвшруулна. Сургуулийн гадаа халагдсан багш болон сурагчдын жагсаал болж байв. Захирал багш Шин Гэннамын бүлгийн залуусаар хамгаалуулан сургууль дээр ирнэ. Ангийн багш тэсэлгүй түүн рүү ойрлоход газар унган зодох шахдаг. Тэгэд болоогүй. Бүлгийнх нь багш сурагч гэлтгүү хүч хэрэглэх нь тэрэ. Бусад хүмүүс игч тарахаар тэднийг зодож эхэлдэг. Дүүшиг энэ удаа шийдвэрэ гаргам. Баруун гар руугаа оцтож. Бид одооноос Санчун сургуулийг удирдлагад авах болно. Ийхүү дүүшиг тэнд байсан боссын дүрдө орж зодон эхлүүллээ. Том ахыгаа яг зодуулж байхад бүлэгмийн залуус ууртаагаар ирэн ахыгаа хамгаалан тэнд байгаа нөхдийг болгож өгнө. Энэ явдлын дараа Юнжид найз нь утсаар мэдэгдэж тэр сургууль руу хурдлав. Тэд сургуулийн хашааг онгойлгон сургууль руу орж жагсаалаа үргэлжлүүлнэ. Тэр үед Шин Гэннамын толгойлогч нэмэлт залуусаа дагуулан ирснээр хоёр бүлэгмийн хооронд шийдвэрлэх зодон болно. Сурагч нар Дүүшигийг хамгаалахаар гартаа таарлцсан зүйлсээ барьсаар сургуулаас гүн гарч ирв. Дүүшиг: Шин Гэннама, бусдыг нь орхиод зүгээр нэг нэгээрээ үзчихье. Дүүшиг чихэндээ цохиулан унахад Шин Гэннам: Stand up гэж доглонгүй англиар хэлэхэд Дүүшиг буцааж өшиглөн Sorry гэх нь тэрэ. Дараа чорн хоёр баруун гар нь зодолтдог. Гэвч баруун гар маань зодуулчихна. Одоо харин зүүн гар маань зодолдох болоход зодуулж байгаад буцаж зодож байсан боловч бүтлгүүцснээсээ болоод шом мөргөн унжихна. Захирал бүх булхайгаа битсэн нууц дэвтрээ аваад зүхтэх гэтэл харин хөөрхөн багш маань муу захирлыг өлгөд цохоод дэвтрийг нь авч чаддаг. Ийхүү Дүүшиг эцсийн удаа боруутай зэрэгцэн зодолдсноор ялж тэд сургуулийг бүрэн эзэлж чадлаа. Бүлгмийн залуусыг цагдаа нар ирж баривчилж байхад Юнжи ирснээр Дүүшигийг харан ойлно. Хэсэг хугацааны дараа Дүүшиг ахлах сургуулийн гэрчилгээгээ том босстой харуулна. Том босс нь бас сургуульд орсон байв. Бүр ангийн дарга болсон гэдэг. Том босс нь энэ удаа түүнийг Ганнами хэсгийг хариуцуулахар болоод тэрээр дахиад л боловсрол нь хүрэхгүй байна гэж хэлдэг. Би аль хэдийн ахлах сургуулаа төгсчихсэн шүү дээ гэхэд том босс: Ганнамд байгаа бүлгийн ах дүүс чинь аль хэдийн их сургууль төгссөн хүмүүс байгаа. Чи их сургуульд сур гэснээр кино маань дуусна.